За, би чинь шүдний аппарат хийлгээд 4 сар болох гэж байгаа. Тэгээд ийм тунгалаг аппарат учраас ер нь л хүн амтных анзаардгүй. 4 сарын хугацаанд чи эмнэлэг дээр нэг ч удаа очиагүй. Яг л нэг аппарат чи өөрөө аваад хийгээ солио явждаг болохоор эмнэлэг дээр очих шаардлагагүй байсан байхгүй. Тэгээ худалчин дарга эмч маань эрэгтэй илүү эмэгтэй илүү гэдгээ хүртэл мартцсан. Нэрээ нэг тийм хөрслөг бор арьстай гоё би хаатай царайлаг эмч байгаасай. За, тэгээд одоо үлдсэн аппарат авахар эмнэлэг рүүгээ явах гэж байна. Бүгдээрээ хамтдаа явж залаа харцгаая. Биш ээ. Үлдсэн аппарат маань авцгаая. Уртлын нэг шүд маань урагш орсоо бараг гурлан цоолох нэрээ цоолох нь. Рентген зураг хийлгэсэн чинь яг төмөр аппарат зөөлж ил гарan онлайнаар зөөх юм бол нөгөө тунгалаг аппарат тэрийг зөөл 6 сар зөөх юм байна гэдгийг хэлсэн байхгүй. Эмнэлэг дээр ирчихлээ. Чи нэг тавьж залхаас санагдаад. Сайн байна уу, эмч? Цаа чи сайн уу? Сайн уу? За, шүдний яаж юм? Тэжүүдээ. За, шинэ аппаратууд нь ирчихсэн. Ийш хоёлаа сууч. Нэг үзээдэх юм чинь. За. Шүднүүд их сайхан тэгшрээд ер нь бол яг төлөвлөгөөний дагуу эмчилгээ явж байна. Аппарат нь ёстой амар байгаа зү. Хугацаа хэмнэн, цэвэрлэгэт хэлбэр, хоол унд идэж явахад тэргүй. Эмч, ан цэвэрлээд байна. За, очих. Монголд маш цөөхөн эмнэлэгт хийгдэж байгаа. Авлын ясны хажууг нь хил рентген зурган дээр наривчсан онцлогоор хийлгэж аппаратаа зөв төлөвлөгөө гаргасан юм чинь. Цаашид ёстой санаа зовох зүйлгүй, үлдсэн аппаратуудаа аваад хоёлаагийн эмчилгээ бол яг төлөвлөсөн явсараа дууссан заа юу. Бас их амар байгаа зү. Тэг завгүй. Би ер нь өөрөө хийж чадна шүү дээ. Би өөрөө хийж чадах уу? Үгүй, үгүй, саа чинь эмчин зүүж өгнө шүү дээ. Үгүй, зүгээр юм чи Зүгээр зүгээр шүү дээ. Би өөрөө Эмчин- хийж эмчин зүгээр чадна. Зүгээр сайхан цай цөөхөө. Амраа байж Үгүй, саа чи эмчин зүүж өгч чадна шүү дээ. Монголд цөөхөн байгаа. Монголд цөөхөн байгаа гэх юм. Би хүснээс нь бусдын бүгдийг санаж байгаа шүү дээ. Төмөр аппаратнаас нэг дахин дарах хугацаанд зүүн. Үр дүнгээ 100% үзүүлнэ. Амархан. Ингээд би өөрөө зүүж чадна шүү дээ. Би зөв оншилж, зөв эмчилгээ санал болгоогүй бол чи юу ч мэдэхгүй шүдээ зоруулна гэж явж исэн биз дээ. За, энэ чи битгий үлээ. Хоёлаа ингээд цайруулт найруултаа ихэд юм өсөө гоё болгоно. За юу энэ чи. Тэр Япон цайруултаа өөрөө эгэрээ заа юу. Ямар амсртай би. Нэг бүрөөлөд шүү дээ. Саа чин чи ч гэсэн нудаг үх юм да.